Дэлхий дээр олон мянган хот тосгон байдаг ч зарим нь гэнэт л хүнгүй болж, орхигдсон хотууд болж хувирдаг. Зарим нь байгалийн гамшиг, дайн, осол, эдийн засгийн сүйрлээс үүдэн хаягдаж, аймшигтай орчин бий болгодог. Тэдгээр газрууд жилээс жилд улам бүр нууцлаг, аймшигтай болж, хэн ч ойртохгүй шахан болдог. Зарим хотуудын орхигдсон байдал нь харгис төвхийг өгүүлж, зарим нь байгалийн хүчний сүр хүчийг харуулдаг. Энэ бичлэгт бид дэлхийн хамгийн аймшигтай, хамгийн алдартай орхигдсон хотуудыг танилцуулж, тэдний талаарх сонирхолтой, заримдаа цочирдом баримтуудыг дэлгэх болно. 1. Припят, Украин. 1970 онд байгуулагдсан Припят хот нь Чернобылийн атомын цахилгаан станцын ажилчдын суурин газар байсан. 1986 онд болсон Чернобылийн ослоос хойш бүх хүн ам 48 цагийн дотор нүүлгэсэн бөгөөд одоо бүрэн орхигдсон. Орхигдсон хотын дотор хүмүүсийн хэрэглэж байсан зүйлс, тоглоомын талбай, сургууль зэрэг цаг хугацаанд зогссон мэт хадгалагдсан. Припят хот нь 50 мянган хүн амтай байсан бөгөөд одоо радио идэвх үргэлжилсэн тул хүний амьдрал орших боломжгүй. 2. Хашима арал, Япон. Бункер арал буюу Хашима нь нүүрсний уурхай байсан бөгөөд 1887 онд олборлолт эхэлсэн. 1959 он гэхэд 5259 хүн амтай байсан бөгөөд уурхай хаагдсанаас хойш буюу 1974 онд хүн ам нь бүрэн орхижээ. Өнөөдөр гэмт хэргийн кино, документари зэрэгт оролцдог орхигдсон, хэзээ ч дахин сэргэхгүй арал болсон. 3. Сент Килда, Шотланд. Сент Килда нь Атлантын далайн хойд хэсэгт орших жижиг арлуудын бүлэг. Дундад зууны хүмүүс суурьшиж эхэлсэн боловч амьдрал хүнд хүнс эм тариа олдохгүйгээс 1930-ад онд бүх оршин суугчдыг нүүлгэн шилжүүлсэн. Одоогийн байдлаар арлуудын хөгшин байшин сүүмхийд орхигдсон байдлаар хадгалагдсан. Энэ газрыг байгаль хамгаалагчид хамгаалж зуулчид зөвшөөрөлтөйгээр орж үздэг байна. 4. Боджой, Египет. Боджой нь эртний Египтийн хот бөгөөд Нил мөрний ойролцоо оршдог байсан. Судалгаагаар газрын доор хэдэн зуун жилийн өмнөх хот оршуулгын сүүмхийд болон барилгууд олдсон боловч хуучин хотын туйр бүрэн орхигдсон. Зарим түүхчид хүн амын шилжил хөдөлгөөн, байгалийн гамшиг, нууц шалтгаанаар хот орхигдсон гэж үздэг. 5. Кулкута, Энэтхэг. Кулкутын ойролцоох нэгэн орон сууц цогцолбор нь 1970-ад оны үед орхигдсон бөгөөд улмаар химийн бохирдолтой холбоотойгоор хүмүүс орхисон гэж үздэг. Орхигдсон байдал нь олонний анхаарлыг ихээр татаж, одоогоор аймшгийн кинонуудын зураг авалтын талбар болсон байна. Эцэст нь орхигдсон хотууд бол зөвхөн хуучин байшингууд биш. Хүмүүсийн амьдрал, мөрөөдөл, түүхийн хэтэрхий юм. Эдгээр газруудын үггүй гэрчүүд бидэнд цаг хугацааны урсгалаас үлдэх сургамжийг өгч, хүний хувь тавилан, байгалийн хүчийг харуулдаг. Зарим нь дахин сэргэх магадлалтай ч, олон нь үүрд аймшигтай нууц, зүүдэнд ч оромгүй түүхийг хадгалсаар байх болно. Та энэхүү аяллыг сонирхсон бол лайк дарж, сувагтаа нэгдээд бусаддаа хуваалцаарай.